Сайн байна уу? Би Sky Hypermarket буюу Emart-ийн санхүү бүртгэлийн хэлтсийн нэгтлэн бодогч Ариун Туяана. За, манай байгууллагын хувьд болохоор Sendemэн-тэй хамтарч ажиллаад 2 жил орчим болж байна. Sendemэн-ийг сонголсон шалтгаан нь ханш, бусад байгууллагын бодвол ханш шимтгэл маш багатай. Тэгээд ерөнхийдөө түргэн шурхай, найдвартай үйлчилгээ үзүүлдэг. Албан ёсны байгууллага нь одоо тэдний давуу тал гэж ер нь бид нар хардаг. Тийм болохоор бид нар одоо хүртэл доктортой хамтран ажилласаар байгаа. Манай байгууллагын гадаад төлбөр тооцоог болохоор ерөнхийдөө найдвартай, түргэн шурхай хийж өгдөг. Манай байгууллагын зүгээс маш сэтгэл ханамж өндөртэй байдаг. Тэгээд Sendemэн-ий хамт олондоо баярлалаа. Бид шинэ харилцагч байгууллагадаа зориулан эхний тест гүйлгээг шимтгэлгүйгээр хийх санал болгож байна. Хэрвээ та байгууллагын говьлогын талаар мэдээлэл авах бол 99 тэг 1 72 73 дугаар болон Facebook-ийн Sendemэн гэсэн page-д мэдээлэл үлдээснээр бид тань руу холбогдох болно. Бизнес говьлогыг гэрлийн урдаа.